Та бүхэн ямар гэрээ? Дотоод хэргийн их сургуулийн харьяа ахлагч мэргэжлийн боловсролын 2106 дугаар дамжааны сонсогч Бэ нэмдэрч байна. За, миний бие энэ ахлагч мэргэжлийн боловсролын сургуулийн чадамжид суурилсан хөтөлбөрт хамрагдаж байна. За, тус хөтөлбөрт нь цагдаагийн албан хаагчийн үндсэн чиг үүргийн хүрээнд мэдлэг олгох сургалт явагддаг. За, уг сургалт нь нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, за гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, галт зэвсэг болон бие хамгаалах урлагаар хичээллэдэг. Миний бие нь цагдаагийн албан хаагч болох чин хүсэл зорилготой байсан. Тэрхүү зорилгодоо хүрэхийн тулд дотоод хэргийн их сургуулийн харьяа ахлагч мэргэжлийн боловсролын сургуулийн цагдаа мэргэжлийн дамжаанд элсэн суралцж байна. За, мэргэжлийн дадлагын хугацаанд за шуурхай жижүүрийн болон хөдөлгөөнт эргүүллийн үйл ажиллагаанд оролцож, за мөн зөрчлийн талаарх гомдол мэдээллийг хүлээн авах, бүртгэх, за баримт бичиг боловсруулах, за мөн согтуурлын хэмжилт хийх, хүн болон тээврийн хэрэгсэлд үзлэг шалгалт хийх зэрэг практик одоо мэдлэгийг, ур чадварыг эзэмшиж байна. Цагдаагийн албан хаагч болох хүсэлтэй залуус та бүхнийг дотоод хэргийн их сургуулийн харьяа ахлагч мэргэжлийн боловсролын сургуулийн цагдаа дамжаанд хүрэлцэн ирж сурахыг уриалж байна.